Ж Дашдондог Таван зүс шүлэг. Хурга хурга, чи яагаад хундан цагаан болсон юм бэ? Цасны сүлжээр төрсөн юм чинь цагаан байх нь аргагүй биз ээ. Ишиг ишиг, чи яагаад хадган цэнхэр болсон юм бэ? Цэлмэг өглөө төрсөн юм чинь цэнхэр байх нь аргагүй биз ээ. Ботго батга, чи яагаад алтан шаргал болсон юм бэ? Шаргын говьдоо төрсөн юм чинь шар байх нь аргагүй биз ээ. Тугал тугал, чи яагаад цасан улаан болсон юм бэ? Ургах нарнаар төрсөн юм чинь улаан байх нь аргагүй биз ээ. Унага унага, чи яагаад хилэн хар болсон юм бэ? Харанхуй шөнөөр төрсөн юм чинь хар байх нь аргагүй биз ээ. Уншиж бэлтгэсэн хүүхдийн контент суваг 2024 он.